За өндөр уулын авиралт бол санхүү өндөртэй. 1994 онд бид 19 дугаар дунд сургуульд багшилж байсан. За энэ үед хамгийн анхны гямлан авиралт байсан. Бид нар сонгогдоо бүтэн жил бэлтгэлээ хийгээд ингээд явах улсууд тодорхой болсон. За ингээд явхад манай сургуулийн хүүхдүүд бид хоёрт бас тодорхой хэмжээгээр анги хүүхдүүд одоо нийлээд мөнгө өгч ирсэн. Тэгээд бид нар хүүхдүүдийнхаа эрц тоогоор нь ингээд бүртгэж аваа явж ирсэн. Буцаад ирэхдээ бас нөгөө хүүхдүүдтэй Непал гэсэн бичгтээ бох баал тэмдэглэлийн дэвтэр эднэрийг нөгөө асар олноор нь авчирч сургуулийнхаа нийт 1000 гаруй хүүхдээс юм одоо тий энэ хүүхдүүдэд авчирч өгчээсэн. Энэ үеэс эхлээд юу гэж бодож байсан бэ? Хэр хүүхэд гэдэг бол үнэхээр одоо хөөрхөн хүүхдийн эрч энерги бол агуу юм аа гэдгийг багш хүмүүсийнхаа юун дээр мэдэрдэг байсан ч гэсэн илүү тодорхой мэдэрч эхэлсэн. За 2006 онд Эверестэд авирах хугацаанд эн чинь дунд нь нэлээд олон оргилуудад бид нэр авирцсан байгаа. 97 онд чинь Монбланд авирсан, 2001 онд чинь Нэрхад авирсан, 2003 онд Мерапек гэдэг ингээд уулууд авирчсан. Тэгээд энэ бүгдийнхаа дараа бид нар Непалийн уулын холбооноос засгийн газраас Эверестэд авирах энэ эрхийг авсан. Тэгээ хамгийн одоо анх эхлээд энэ эрхийг авахад баг банд ерөнхийлөгч маань соёлын хэлэлцээрээр биднэрт энэ Эверестэд авирах эрхийг авч өгчээсэн. Энэ бол бас их том түүхэн явц үйл явдал гэж би боддог. Тэгээ энд явхад бид нар бас мөнгө босгох хэрэгтэй. Тэгээд нэг гэр бүлийн 2 хүн өндөр ууланд ийм их зардал өндөртэй олон авиралтуудад ингээд явж байгаа тохиолдолд 2006 онд явахдаа байраа зараад одоо зарж болох үн одоо мөнгө биднэрт оруулж болох бүхий л эд зүйлээ бид хоёр бас зарж байсан. Яг гамбаа маань 69 авч үлдээд бус бүх юм ингээд зараад хөрөнгөө босгоод явсан. Тэгээ энд хөрөнгө босгож явахад бид хоёр Багнуур дүүргийн одоо боловсрол зохицолбор гэсэн нэртэй энэ сургуульд ажиллаад явж хат хүүхдүүд маань биднэрт одоо хандив өгсөн. Тэгээ хүүхдүүд маань яана ийм жоохон мөнгө цуглаж байгаа мó 2 багш 40 гаруй сая төгрөг бараг 50-60 сая төгрөг ярьж байхад чинь бид нар ийм жоохон мөнгө гээд бас гундуул байсан л да. Гэхдээ хүүхдүүдээс өгсөн энэ мөнгө гэдэг бол үнэхээр агуу их эрч хүчийг надад өгч ийсэн. Тэгээд энэ хүүхдийн өгж байгаа энерги эрч хүч энэ бүгдийн хүчээр одоо сайхан цагаан энергиэр бид нар бас аваар ослгүй сайхан авираад ирсэн гэж би боддгоо. Энэ болохоор нөгөө Эльбрусын оргилд авираад тэгээд энэ период гээд яг нөгөө байрладаг төмөр байшин байдаг. Тэр байшин болохоор нөгөө дайны үед Орос зэргүүд оргонж исэн байр байт юм лээ. Тэгээд тэнд очисон улсуудад энийг өгчээсэн. Тэгээ зөвлөлт холбоот улс буюу одоогийн юугаар Оросын холбооны улс чинь нөгөө ууланд авирсан яг оргил дээр гарсан улсуудаа альпинист гэсэн ийм тэмдэг өгч баталгаажуулдаг гэсэн байна. Непал улсад авирал нэг оргил дээр гараад ирэхдээ Непалийнхан эхэндээ бол ийм тэмдэг өгдөг байсан. За энэ бол яг нөгөө Азийн уулын холбооны гишүүн клуб учраас гишүүн клубын тэмдэг байх шиг байна. Яа уулын спорт болон спорт авиралт үсэн авиралт уулын цаана гэсэн төрлүүдээр бас хүүхд залуучуудыг сургаж хүмүүжүүлж тэмцээн оролдоонд оруулж ийсэн. За ингээд энэ үед бол одоо спорт авиралтын төрлөөр 2011 оноос эхлээд олон улсад явж дуршлаг судлах хүүхд залуучуудаа дагуулж очиж тэмцээнийг үзүүлэх ер нь яаж оролддог ямар юм байдгийг танилцуулах энэ ажлуудыг бас тодорхой үе шаттай хийж явснаас одоо Монголд үсэн авиралт болон спорт авиралтын төрлүүд бас тодорхой хэмжээнд бас нэлээд сайн хөгжиж шатанд ороод явж байна. За мөн түүнээс гадна 2023 онд Эверестэд авирсан 8 хүний бүрэлдэхүүнтэй багийг дасгалжуулж дээр одоо нэг нь дасгалжуул нэг нь зөвлөхөөр ажиллаж ингээд 4 хүн Эверестэд авирч 4 эмэгтэй
Лоцоо гэдэг уул 8000-тай уулуудад амжилттай аваад ингээд ирсэн байгаа. За 1995 онд Багнуур дүүрэгт манайх нүүж ирсэн. Тэгээд тамгын газарт нөгөө зохион байгуулах, хорон зохион байгуулагчаар ажилд орлоо. Тэгээ энэ сайхан дүүрэгт ажлынхаа гарааг хэлж бас нэлээд олон жилиг өнгөрөөсөн байна. Тэгээд хорооны засаг дарга маань сургуульд явчаад хорооны засаг даргын үүрэг гүйцэтгэгчээр 5 жил ажилласан. Энэ хугацаанд хорон дээр орж ирж байгаа хүмүүсийн аж амьдрал хүнд хэцүү болгоныг сонсож байхдаа хүчирхийллийн эсрэг үндэсний төвийн салбар төрийн бас байгууллагыг 98 онд байгуулсан. За 99 оноос эхлээд энэ 64-р сургуульд биологийн багшаар ажиллаа. Тэгээд энд нэлээд олон жил ажиллаа. 2006 онд хүүхэд гэр бүл одоогоор бол хүүхэд гэр бүлийн хөгжлийн хэлтсийн дараагаар томилогдсон. Ер нь энэ уулын спортын шин төрлүүдийг хөгжүүлэхэд уулын сонирхолтой ийм залуу үеийг бэлтгэхэд бас уулчдын дунд нэг хэсэг хүндрэлтэй байсан учраас дандаа нөгөө өөрсдөө уулчдын маань хүүхдүүд ууланд дурлж эхэлж ирсэн. Тэгээ энэ үеэс Баянцагаан ахын төгс бэлэг, за манай хүү буянт, за манай хүү оргил, за дээрэс нь Чагнаа багшийн маань Баясаа, Баярзуул, Аранзалзуул гээд энэ хүүхдүүд ууланд явж эхэлжсэн. Мөн аяллаар явж исэн Эрдэнэтийн багийн уулчдын маань хүүхдүүд бас ууланд орж ирсэн. За энэ хүүхдүүдийг спорт авиралт хаданд авиргах энэ одоо дасгалжуулалтыг бид нар чадхаараа л одоо хийсэн. Яагаад үг гэхээр гадаад оронд яваад тэндээс сурч ирсэн болгоныгоо орон нутагтаа ирээд шинэ залуу үеийнхэнтэй ингээд зааж сургаж ирсэн. Тэгээд хамгийн анх эхлээд Солонгос улсад болсон спорт авиралтын тэмцээнд Эрдэнэтийн багаас бид нар 4 хүүхдийг Монгол Алтай клубын нэр дээр визийн аваад ингээд авч явж исэн. Монголын уулчдад одоо зориг өгөх санаачлаад хамгийн өндөр амжилт гаргасан уулчдаа өгдөг энэ хангард гэд уулчдын цол. Тэгээ одоогор бол энэ хангард цолыг авсан 20-н уулчин байна да. Тэгээд сүүлийн үед өхөө хэлсэн байгаа. За түүний дараа 8000-тай 7500-аас дээш 8000-тай оргил руугаа авирахыг хүсэж байгаа. Тэр бэлтгэлээ хангацсан ийм улсуудад өгдөг одоо уулчны алтан таягтан гэсэн юм уулчны алдар гэдэг энэ медаль байгаа. Тэгээд энэ бол бас л одоо зориг багш маань өөрөө Монгол Алтай клубийнхаа нэрийн өмнөөс өгдөг байсан учраас зөвхөн хүндийн медаль болгосон байна. 2006 онд Монгол Улсын ерөнхийлөгч инх баяр одоо Алтай таван богдод авирах юм хүсэлтэй байгаагаа биднэрт хэлсэн. За ингээд тэр үед ягаад энд авирыг гэж шийдсэн бэ гэхээр инх баяр ерөнхийлөгч маань маш их халахдаг, аялдаг юм хүн байсан. За мөн тэр үед нь 2006 онд Бензин Норван хүн Монголд ирээ ерөнхийлөгчтэй уулзсан. Үүний дараа ерөнхийлөгч маань ер нь нэг ууланд авирч үзэх гэсэн юм шиг байгаа юм. Тэгээд бид хоёр Эверестэд авираад ирсэн удаагүй байсан. Гэтэл нөгөө ерөнхийлөгчийн авиралтад зам гаргах ийм одоо хүндтэй, хариуцлагатай хүндхэн үүрэг оногдсон. Манай Гавьяат Тамирчин Болбаатар, Баян Үлгийгээс Жанарбек гээд
залууг авсан ингээд Гамбогт дээр дөрүүлээ яваад тэнд төрүүлж очиод замыг гаргаад дагаж явсан одоо ерөнхийлөгчийн тамгын газрын хянагч одоо хамгаалтын албаны хянагч залууд хянуулаад замаас шинжилэн судлаад аюул авааргүй байдлыг хангаад ингээд ерөнхийлөгчийг ууланд авируулах бүхий л бэлтгэл ажлыг хангаж хийжсэн. Ер нь уулын спортод хичээлж байгаа хүмүүс байгалийн хуулийн захирагддаг. Байгаль гэдэг маань өөрийн гэсэн хуультай, эн чинь өөрийн гэсэн үтэстэй, өөрийн гэсэн он цаг хугацаагаар ингээд зохицуулагдаж явдаг л да. Бид нар нэг цаасан дээр бичээгүй хуульч гэсэн. Тэгээ өвөг дээдс маань ер нь ууланд авирна гэдгийг маш их хэрхэн зүйл гэж үздэг. Тийм болохоор бид нар авиралт зохион байгуулахдаа бэлтгэл ажлыг маш сайн хангадаг. Хагас цэргийн зохион байгуулалтаа зориг огш маань энэ дээр дэг журмыг маш их ярьдаг юм байлаа. Тэгээд 2010 он хүртэл Альпнад гэдэг нийтийн цугларалтыг нөгөө клубүүд бие дааж авиралт хийдэггүй. Нэгдсэн журмаар нэг ууланд нэг жилд хийгээд дараагийн жилдээ өөр ууланд хийгээд ингээд явдаг байсан. Тэгэхээр Отгон тэнгэрт бараг 4 жилийн дараа сутаад авиралт хийвэл бас 4 жилийн дараа сутаатаа отчих маягаар ингэж авиралт хийдэг байсан. Тэгэхээр Алтай таван богдод бид нар бол нэг ёсондоо их баг одоо очисон авирсан гэсэн үг. Яагаад гэвэл 4 жил болоод нэг очоод 4 жил нэг болоод ингэж авирдаг. Энэ нь одоо байгаль хайрлаж байгаа тэр одоо мөс цасаа хайлуулахгүй байхад бас хувь нэмэр оруулж онгон байгалаа тэр аяар нь залуу үедээ үлдэнэ гэсэн ийм одоо бид нарын ёс зүйн дүрмтэй уулчдын маань ёс зүйн дүрмтэй байсан энэ хүрээнд ингэж явж исэн. За тэгээд бас нэг онцлог зүйлийг хэлэх юм бол ер нь бол уур амьсгалын өөрчлөлт энэ одоо цас мөс хайлж байгаа энэ байдал маань сүүлийн жилүүдэд нэлээд хурцаар яригдж байгаа. Тэгээд манай олон клубүүд олон авиралтууд хийдэг л дээ. Бид нар бол одоо залуу үедээ сургах, дасгалжуулах, сургалтаа бол боломжтой аваар ослгүй ууланд хийх ийм одоо зарчмыг баримтлаад ажиллаж байна. Энэ зурган дээр ингээд яг Эверестийн оргилыг яг бүтэн байгаагаар нь гаргасан байгаа байхгүй. Тэгээ Эверестийн оргил бүр энд байгаа. Жижигхэн хар одоо ингээд зурган дээр. Тэгэхээр нөгөө Хиллерийн хаангийн манайхны энгийн хүмүүс ярьдаг нөгөө хадам уул харагдаад байдаг боловч яг оргил дээр ийм цастай өндөр ийм зүйл оргил байгаа. Эверестийн оргил дээрээс энэ манаслуу их гоё харагддаг. Монголчууд бол 94 оноос хойш манаслуу гэдэг энэ ууланд авирах гэд маш их судалгаа хийсэн. Манай зориг багш маань энийг нь авирыг гэж зорж ирсэн. Тэгээ 97 онд бид нар манаслууд авирыг гэж явсан боловч амжаагүй. Тэгээ миний мөрөөдөл бол энэ манаслуу гэдэг энэ сайхан ууланд авирах юмсан гэж мөрөөддөг байсан. Тэгээд тэр бааслагер гэдэг тэр доор юу ятсан бэ штэ. Олон майхнууд байгаа үстэй. Тэр чинь 5300. Тэгээд тэрнээс чинь дээшээ ингээл 65 хоног л зүтгэж байгаа шүү дээ. Яваал буугаал тэгсээр агаал тэгэл хамгийн сүүлийн нэг өдөр ерөөсөө шууд дайралтай хийгээл дороосоо гараал 5300-аас гараал замдаа нэг хонол 2 хонол 3 дахь дээр гараал буцаж ирж байгаа. Буухтаа бол замдаа нэг хонол буу. За энэ дотроос нөгөө онцгойлон хэлэх хоёр зүйл нь яг Эверестийн оргил гараад ирэхэд баталгаажуулаад аялал жуулчлал спорт яам нь хурал хийгээд тэгээд энэ хүмүүс ингээд яг авирсан уу үгүй юу гэдгийг шинжилээд тэгээд бид нарыг 2012 онд явхад энэ баталгаажуулсан медалаас сертификаттайгаа өгсөн байгаа. Тэгээ Эверестийн оргил дээр одоо хөл тавьсан үнэн л гэсэн баталгаа. За тэр дээдлийн 2 цагаан бол өнгөрсөн 23 онд Гимлайн нуруу тэр дотроо Эверестийн оргилд хүн авирсны 70 жилийн ой болсон. Энэ 70 жилийн хүрээнд Непал улс Гимлайд Эверестэд авирсан хүмүүсээ урьдсан. Тэгээ Гамбогт дээр манай Монгол Алтай клубын удирдах зөвлөлийн дарга 12 оны манай Хөх Тэнгэр багийн гишүүн Элбэг Жаргал ах бид гурав энэ урилгаар оролцсон. 98 оноос хойш яг л энэ хүүхэд гэр бүлийн чиглэл, нийгмийн чиглэлийн ажлаа, төрийн бас байгууллагын ажлыг ингээд
хийгээ явж байгаа. Төрд ажилласан хугацаа маань нэг 43 жилээр ингээд өндөр насныхаа тэтгэврт гарсан. Одоо үргэлжлүүлээд төрийн бас байгууллага удирдаад бусад төрийн бас байгууллагуудаа бас арга зүйн зөвлөгөө өгөөд ингээд ажиллаа явж байна.